Өнөөдрийн бичлэгээр тавтай морил. Өнөөдрийн бичлэгээр Trolley Spinning Tower гэдэг tower тоглох гэж байна. Өнөөдөр болохоор Ананд очир бид хоёр хоёулахнаа тоглоно. Манай нүүнээ маань маргааш төрсөн өдрөө тэмдэглэх гэж байгаа. Өнөөдөр 6 сарын 20, үгүй 6 сарын 16. Тэгээ нүүнээ 6 сарын үгүй 5 сарын 16. Тэгээ нүүнээ маань маргааш төрсөн өдрөө тэмдэглэнэ гээд өнөөдөр завгүй гадуур явж байна. Та хэд тоглоцгоо гээд. Харин цэцээхэн маань болохоор би тоглож чадахгүй, би даалгавраа хийх ёстой гээд тоглож чадахгүй болсон байгаа. Одоо цаг 5 болох гэж байна. Тэгээд Ананд очир бид хоёр өнөөдрийн бичлэгийг хоёулахнаа хийх байгаа. За, бид хоёр сая тэр дээрээс бичлэгээ эхлүүлсэн. Дуусгахдаа ч гэсэн тэр дээрээс дуусгана. Эхлүүлсэн газраасаа дуусгана. За, явцгаая. За. 3 2 1 бомба. Bombastic side eye. За. M I M N I. Ананда яаж лайк дарсан энэ тоглоом дээр? За, ямар ч жил дээшээ гараад ир. Хаана? Yo, this girl is what the hell? Link girl ч шиг. Ингэдэг. Ингээд идэм юм аа. Ямар ч жил чамтай хамт явъя. Аа, би да аваа сайн болцсон юм уу? Ойнаас. Troll lobby дээр бол сайн гэсэн чинь доош унаа. За, байж хүн троллд бол гэж. Ок. Хүн намайг троллдох гээд байна уу? Яа, тийм байна. Э, хөрхимнэ. Би энийг хоёр удаа давж оноос. M I M N I. Ямар сог юм бэ? Би тэд ойр юу tower тоглоогүй. Тэгээ жоохон муужирсан байж магадгүй, түүнээс бол тоглохын хувьд бол тоглодог би тэдтэй. Одоо энэ дээр ингэдэг байхгүй юу? Одоо энэ дээр ингэж идэх байхгүй юу? Scam. Оо, би яг сая. Юу би тэд юмыг та нарт хандаж хэлэхэд би тэд бол тэ дөрвөлээ Robux-тай. Би тэд одоо ингээд хувцас шал өөрөө болгочвол дөрвөлээ Robux-тай. Robux арай толгойндоо яс авсан. Харин би хувцас авсан, Stitch хувцас авсан. Ананд маань болохоор ингээд аккаунтаа уг нь бол ингээ манай ангийн охин аккаунтыг нь хакердсан. Уг нь бол хуучин аккаунт Robux-тай байсан. Манай ангийн охин аккаунтыг нь хакердаад тэгээд манай Ананд "I lost my man" гэж нэр өгсөн байгаа. За, ямыг чачаад байлгүй. Хурдан юугаа эхлүүлье. Хувцалгүй гэж. Чачаад байлгүй. Oh no, oh please no. Йоо! Би яг троллд болох чинь. Яа, тролл! Аа, наа хүрсэн үү? Саяных дээр. Чадсангүй. Тэгэл яваал нүү. Хоёул хаамж явах юм нэт. Аа. Аа. За нөө. Аа, нэ минь. Оо, сайн уу. Guys, би ер бүх тоглоом дээр ерөө байнгын ингэж доошоо шагаж явдаг. Дээшгээ нэг чагааж явдаггүй, дээшгээ хардаггүй. Байнгын доошоогоо л харж явдаг те. Тийм болохоор би хийх ёстой байхгүй хоноос. За, ямар ч тач та хэдтэй зориулаад камера томруулаад юу яа гарахгүй. Хаана? Аа ёо. За, би камера томрууллаа. Хүн троллдоо л. Хаана? Яа, одоо газраа ёо. Аа. Cowboy glitch мэдэх үү та нар guys хооноос. Тэгээд тоглох юм бол битгий бид хэдийг tower дээрээ ямар суух юм бэ, муу юм бэ гэж битгий доромжлоорой. Бид яг та нартай адилхан хүүхэд. Яг та нартай адилхан хүүхдүүд. Тийм болохоор битгий нэгнийгээ тэгэж уулж, доромжилж, дээрлэхээрээ гэж зөвлөе. Guys. Та өөрсдийгөө тэрний оронд тавиад үз. Би энэ хүүхдийн оронд байгаад энэ хүүхэд намайг доромжлоод байвал надад ямар санагдах бол гээд л үз. Тэгэхээр шал өөр. Тэгэхээр маань битгий нэгнийгээ доромжилж, дээрлэхэж, гадуурхаарай гэж хэлэх. Guys, Уриалъя. Бүх task аа complete хийсэн нь username өгөөд хамт task аа биелүүлцгээе. Yeah. Бид нар дээдрээс ингээ grind лж байгаа. Тэгээ M I M N I. Уг нь л ерэн та хэдээс асуулт асууя. Та хэд Tower тоглож байхдаа дуу сонсоод Tower-оо тоглох дуртай юу? Дуугүйгээр ингээд тоглох дуртай юу? 15 бид хоёр бол ингээд дуутай тоглохоор аймар кайфтай санагддаг. Үнэхээр гоё байдаг. Энэ удаагийн бичлэг дээр дуутай тоглоё гэсэн чинь бид хоёрт илүү утас олдсонгүй. Зураг тэгэхээр нэг чанга ээ. За мандандаа уулгаач. Болиарч. Балерина капучино. Ми ми ми. Ми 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 накси ми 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 ми. Сиокийг та нар мэдэх үү? Оо, мэдваа. Яа. Сиок алфа бид мэдээ. X X Өө анандаа болиорч. Би байхгүй наач. Троллдсон баг чи. I said jump. Oh no! Анда I said jump хийх үү? M I M N I. Би уначлаа. Yeah, fuck. M I M N I. Энэ ингээд YouTube руу аймар хачин тэ jump гэнгүүтлээ үсэр үсэр гэнгүүтлээ өөрсдөө үсрэнгүүтлээ. Тий, троллдоод. Тийм, өөрсдөө ингээ үсрээд тэр хүмүүсийг троллдоод байдаг шин. Анда хоёулаа Бид хоёр бол дагагч нарыгаа бол тэхгүй танихгүй хүмүүсийг бол тэ маа шүү. Йоо. За тий. Йоо. Яаш. Ана байна троллж чадах уу? Мм би чамайг бол чадна. Чадах уу? Чадахгүй гэсэн ч би чадвал. Чадвал зөө. Ямар аймар юм бэ? Энэ үнийг харсан уу? Би яагаад ч байхад Аа. Анда чи өөрөө л Анд мэж уулнаас яасан харсан уу? Аа. Чи тэгэхдээ наад троллж чадахгүй. Яг чи. Ананда. Яа, fuck. Маа чадахгүй байх юм. Guys, яаж YouTube ингээ аймар гоё дэлгэцтэй камер мамер ямар хямдхан камер байна уу? Чанартай хямдхан камерууд сайн камер мамерууд байна уу? Би тэгээд бас YouTube анх удаа хийж байгаа. Гэхдээ ямар муу юм бэ гэж зэмлээрэй. Би тэгэд анх удаа хийж байгаа болохоор та хэд маань харин тэрний оронд зааж зөвлөөрэй. Анандаа за энийг унагаач. Easy. Easy. Ее, энэ унаш. What the fuck? Вон жүнжин. Аа, анандаа саяных нөө нэг Wi-Fi-аа унтраагаа асаач. What the fuck? Анда I said jump гэдэг штэ. Тэр их гэдэг. I said jump. За наа чи тролл наадах чи би зүгээр ойлгоно гэж. Худлаа та. Нүүнэ наадах чи 3 бал ховдоо тэгэл барсан юм л шүү. Наа чи хүн байна уу? Тэр нэг юм. Байхгүй байна. Яв. За анандаа манийга битгий шүү. Мэн одоо юм за. Яаш. Йоо! Тролдоо л энэ чи. Бүм бүм. Хонь. Йоо! Йоо! Ананда. Хэдүүлээ нэг гоё бичлэгээ эхлүүлдэг гоё үгтэй болъё. Тэгээд бас бичлэгээ эхлүүлдэг, төгсгөдөг гоё үгтэй болъё. Үгтэй болъё. Үгтэй болъё гэдэг нь юу гэсэн юм? Та утсан дээр одоо YouTube YouTube хийн штэ тийм. Яаж ингэж нэг трикүүд идэн штэ тийм. Нэ аргууд идэн штэ. Юу. тэрийг заагаад өгөөрэй guys. А тийм. Тэрийг зааж магадгүй. Йоо! Миний троллчлоо. Black bed хар. Fuck. Slap Tower тоглох ш. Slap Tower. Oh fuck. Энэ ямар хөөрхөн юм. Rapid cut thing гэнэ. No fuck. Би сая яагаад guys? Манда ингэж идэм бил ш. Мань наадах чинь бол мэднэ. За. Хоёр өнөөдөр хоёулахнаагаа болохоор юу яаж байгаа шүү. Хоёулахнаагаа болохоор обби тоглож байгаа. Дөрвөлээ байсан бол Dead Race шүү дээ тий. Дөрвөлээ байсан бол тэгээ шал өөр тоглоом. Dead Race аа тий. Dead Rails, Grow a Garden гэх тоглож байгаа нөө. Одоо л нэр хоёул speed run. Яа би аймар баян. Яа. Serious right now. Ямар их ядаргаатай рекурс болдог бандалцхан бандалцхан. За за бичлэгээ дуусгах уу да. За нөгөө газарт очив. Би нөгөө газарт очив. Концерт дууслаа. Концерт бялмаа зэл. Тайсон тэгж хэлээ. Концерт дууслаа. Концерт. The fuck. Одоо энэ дээр гарах гэж гүйлээ үзнэ. Би бол easy л дээ. The fuck. Яа та нар ийм моолхов моолхов ингээд дээш харахад ингээд идэм л шүү дээ. Ингээд анда хоёулаа энэ wall hop дээр ингээд яа троллдуулахгүй байх вэ гэдгийг бэлтгүү. Нэш та. Good. Fuck. Аль Анда. Тэгээд дээшээ гарчаа тантай уулзъя. Анда. За манай ялсан байдیں۔ Анда энэ дээр суу, энэ дээр суу. Энэ дээр суу. Ялсан. Наадхан дээр суу. Наадхан дээр суухаар ялцсан гэж тооцдог. Битэд ялсан. Ялчлаа. Энэ дээр суу. Тоглосны эцэст ялсан. Хшоо. Сая та нарыг зогсоож байгаа бид хоёр. Нисдэг болчлоо. Оо. Хоёул хакер болчихлоо шүү дээ. Йоо. Энэ яаж ингэж байгаа юм бол? The fuck, хоёул нисчээ. Бүх хүмүүс нисэж байна. За. Тэгээд дарвазаа нисээ байжсэн чинь нисдэхийг нь болиулчих үе. Андаа. Одоо ингээ хүмүүс троллдох шүү. Тэхүү. Нээрээ тэхүү. Нээрээ тэхүү гэж хуцаж шít. Угаасаа тэгье. За анаас. Аймар тролл хийж байгаа бид нар. Андаа нөгөө троллдог хэсэг байдаг шүү дээ. Тэн дээр бид нар. Ингээд хардаа андаа. За, андаа нөгөө нэг юун дээр очъё. Тэгэхгүй бол ингээд нисдэхийг болчихвол харгай. За. Guys, бид нар хакер биш шүү. Яа, бид нар хакер биш. Бүх хүмүүс нисэж байгаа үстэй тий. Бид хоёрыг зөвхөн битгий хакер гэж бодоорой. Нэг аймар баян хүн биднийг нисүүлсэн юм шиг байна. За, ямар ч баярлалаа. Маш их баярлалаа. Йоо. За, ингээл ялаа штэ. Ялсан. Дандаа чи нөгөө нэг байж нь авсан уу? Аа? Байж нь авсан уу? Тэр нь юу вэ? Нөгөө нэг чам нэг энэ ялахаар нэг юм нэг аймар трофи мрофи нөгөө нэг ялахад нэг юм өгдөг штэ. Юу? Тийм өгсөн үү? Чамд өгсөн үү? Надад өгөөгүй. Надад болж. Яаж нисэхээ болиулдаг юм бол? Disable гэдэг дээр дараач. Хаана disable гэж байгаа? Зүгээр аймар троллж идэх үү бид нар. Явуулахгүй. Пүү! Цагаан болчихлоо. Яаж? Чи цагаан болсон уу? Тийм байна. Яа, энэ хүн яа юм байгаа толгойн дээр. Яа тэгээд байна тэр гай нь. Яа, зүгээр тэр гайд нь зүгээр баярламаар юм тхүү. Үнэхээр их баярлалаа. Яа, мань нисэхээ болимоор байна. Тэнгэр рүү нисэн явах юм. Нисэх нь үү? Хакерууд яаж энэ хакийг ашигладаг юм бол? Яа, би хак болж авмаар байна. Dead Race Bond. Мач өгчих үү? Мач үхвэл яах вэ? Яаж больдог гэнэ? Мач нисэхээ больчихлоо. Одоо нисэж байна. За. Энэ удаагийн бичлэг дууслаа. Түр. Бид нар хакер биш. Энэ удаагийн бичлэг, өнөөдрийн бичлэг энэ хүрээд дууслаа. Та үзсэн та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Энэ хүрээд дууслаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай..